За Томайсын амжилт таслагч заа зүүн зүгээр цогт баяр за араас ирээд мөнгөний салгасан да. Дахиад талбайн төвөөс мөнгө арашаа үлдээсэн боловч таслагчлаа. Эвертон за Батын шиг үлдээсэн Батын шиг нээсэн нэг дараа салгаа зогслоо. За яг өөрийнхөө өнгөсөн салгаа үлдээ тааруулаас гэсэн боловч мөнгө хаалны хажуугаар өнгөрчлөө. Тэшийн үдээс дээдлэгт Улаанбаатар багт хүчин зүтгэж байснаас нэлээд хэдэн жил хүчин зүтгээ тэгээд Тосгоны СФ Алкон сольтоос 2-3 дахь улирлаа удаж байгаа. Зя Батмунх мөнгийг зүүн зүгээр шилжүүлж байна. За дэрэн үзүү би зүүн зүгээр хамгаалтан дээр Т төлхөөр гарч ирсэн. Яа, олдоо гаан хэлтэн мөн би ясан. Мөнх эргэл. Я Эрдэнэт Тиаго Томаис. За SV Falcons багийн хувьд энэ төвийн амалтан дээр Леонард тоглогчийн явцыг бас тун сайн тоглолтыг үзүүлж байна Тиаго Томаис. Батмунх чигүүрсэлсэн. За Уг Мат Барамжгүрт. За энэ удаа харин Булган SV Falcons багийн Бат Эрдэнэт дүүнээр хамгаалтыг ихсэн тавилаа. Амнитрийн ойлтын ахлах, талбай ахлах шиг урч гал бадрах камерын орон дарагдаад өнгөрсөн. Сиа дөлгөөний дамжуулалт. За дэрэн клубын гарааны 11-нд ойлгчийн 3 дөлгөө өмсөн нэгтэй ойлгч байна да. Хамгаалтанд зүүн жигүүрт одоо энэ бөмбөр авч байгаа Т дөлгөө. За тэгээд төвийн хамгаалтанд бас Г дөлгөө гарч ирсэн. Орд дотлон дээр А төлөв гарсан байгаа. Хамраагийн төлөв. Чансерик. За бүгнийхэн тасалчлаа цогт байр. Эргээд үсгэрийн төвөөс дамжуулга аваад таслаад явсан. Зүүн зүгээр ороод ирсэн Томайсийн эсрэг. За бүгнийн цэвэлт авчирч байна.